би угаа хэлээ гэж шүү дээ. Тэг манад би бол арт туманд бол үнэн зөв зүйлээ л хэлэх ёстой. Ялангуяа уус төрчд сонголын үйдч тэр бусад үйдч тэр ер нь хууль гаргахтаач тэр боловсруулахтаач тэр дараа нь хэрэгжлэн дээр хяналт тавихтаач тэр ил тод нээлттэй ямар хууль гаргаж байгаа юм бэ? Түүн дээр хин хяналт тавих юм бэ? Тэр нь өнөөдөр амьдрал дээр үнэхээр хэрэгжиж гэнэ үү? Хэрэгжихгүй байна уу гэдэг дээр за энэ бол бид нарт өгж байгаа хамгийн том жишээ гэж би үзэж байгаа. Урт нэртэй хуулийг дэмжихүүдээ гол нь биш хамгийн гол нь энэ хууль бол гарах ёстой. Энэ хууль нэмэлт өөрчлөлт орох ёстой. Энэ одоо замбраагүй зүйлүүдийг цэгцлэх ёстой гэдэг ийм байр суурьтай байна. Тэгээд энэ тухайн үеийн засгийн газар, тухайн үеийн уул уурхай яамнаас болсон. За тухайн үед төрд шургалсан авилгач тэр уваагүй тэр ашиг хонжоо хөөсөн нүхтөөс болж гарсан энэ олон замбраагүй лицензүүдийн асуудлыг нэг тийш нь бас цэгцлэх ёстой юм байнамаа. Өнөөдөр 488 аж ахуй нэгжийн 2.2 Ignite төгөргийн хохирлыг төр өнөөдөр төлөх хэмжээнд хүрсэн байна шүү дээ. Тэгээ энэ 2.2 Ignite-ыг төр өнөөдөр төлөх ёстой юм уу? Өнөөдөр тухайн үед тэр шороо ордоо ашиглаад хамаг өрмийг авч ашиглацсан. Тэгээ бусдад зарж шилжүүлсэн энэ компаниудад хариуцлага тооцох юм уу, тооцохгүй юм уу? Өнөөдөр тэр 2.2 Ignite төгөргийг тэр буруутай компаниудаас гаргуулах ёстой асуудал. Тэр нөхөн сэргээлтийн ажлыг тэр компаниудын хөрөнгөөр хийлгүүлэх ажлуудыг бид энд хийх ёстой гэж би бодож байна. Тэгээ өнөөдөр бол арт түмэн энэ урт нэртэй хуулиас болоод л байгаль эколог юу энэ олон лиценз замбраагүй лицензүүдээс болоод төр өнөөдөр хяналтаа тавьж чадахгүй байгаагаас болоод өнөөдөр байгалийн тэнцвэргүй байдал бий болсон. Өнөөдөр ой сүйдсэн. Энэ усны сан бүхий газарт ингээд хайгуулын лиценз хийцэн. Тэгээ ингээд явж байгаа энэ компаниудын үйл ажиллагаанд өнөөдөр яах юм бэ? Тухайн үеийн уул уурхай юм дэндүү хариуцлагагүй зүйл хийсэн байгаа байхгүй юу? Өнөөдөр урт нэртэй хуулиар бүх асуудал нь зогссон энэ байхад ч дахиад дээрэс нь нөхөн сэргээлтийн компаниуд гэж бий болгож гаргаж ирээд 100 гаруй компаниг бий болгож гаргаж ирээд тэр зогссон байгаа газарт дахиад үйл ажиллагаа явуулах ийм зүйлийг хийсэн байгаа. Энэ хүмүүс төр хариуцлагын асуудлыг яаж шийдэх юм бэ? Өнөөдөр нөхөн сэргээлт гэдээ ингэж ярьдаг. Гэтэл өнөөдөр дахиад тэр шороог л ашигладаг. Дахиад нөгөө үрмийн навцсан газар дээр дахиад бүр юу юугүй болтол нь өнөөдөр шигшиж явж байна. Тэр ноён уулын асуудлыг гişүүд ярьж байгаа зөв. Тэр уул уурхай тэнд сүйдсэн байна. Тэр юу ай сүйдсэн байна. Тэгээ өнөөдөр яг зэрэгцээ тэр булш бунхантай зэрэгцээ хайгуулын зөвшөөрөл олгцсан байна. Энэ бүх лицензүүдийг бид нэр цэгцлэх ёстой. Тэр хайгуулын лицензэг үнэхээр тэр соёлын өвдө холбоотой, үнэхээр байгаль экологитой холбоотой тэр хайгуулын лицензүүдийг зогсоогоод, ирэмблээд, үнэхээр эдийн засагт үр өгөөчтэй тэр урт нэртэй хууль ойн сав газарт хамааралтгүй хууль тэр ордуудыг бид нэр явуулах ёстой. Эдийн засагт үр өгөөч тэгээ үгүйгээр нь ирэмблэх ёстой гэж би бодож байна. Одоо энэ эвдэгдсэн сүүлийн 2310 га газрыг бид яах юм бэ? Хин өнөөдөр сэргээх юм? Тэ энэ бүх асуудлыг бид ер нь шийдэх ёстой гэж би бодож байна. Цаашлаад орон нутгийн энэ нөхөн сэргээлтийн ажил дээр иргэдээс газар дээр нь явж явах үед маш олон саналуд гардаг. Тэгэд энэ орон нутгийн иргэдийг оролцуулсан тэнд ажлын байрыг бий болгосон. Тэгээ орон нутгийн одоо дид бүтцийг хөгжүүлсэн тэр асуудлуудыг бид бас давхар шийдэж өгөх ёстой гэдэг би бол ийм саналтай байна. Энэ одоо хуульд нэмэлт өөрчлөлт орсноор энийг нэг жоохон ахиулах гэж явуулснаар нөгөө 8% байгаа ой маань 2% одоо буурсан бол дахиад 2% буурах биш сэргээх үйл явдал энд би болоосаа үр өгөөч өгөөсэй гэдэг тал дээр нь би бол дэмжиж байгаамаа. Түүнээс биш энэ асуудал дээр ярих зүйлүүд маш их байгаа. Иргэдийн саналч байна. Тухайн компаниудын асуудалч байна. Өнөөдөр тэр авилгалт өгөөд тэр одоо хууль бус лиценз авсан аваагүй тэр компаниуд бүгд банкнаас зээлтэй байгаа. Тэр зээлээ яаж төлөх юм? Өнөөдөр төрийн буруутай үйл, төрийн албан агчдын буруутай үйл тухайн үеийн
цэцгээ дэмтж байгаа юм. Баян сайд.